Бид энэ 7 хоногт шин сэргэлтийн бодлогын үрээнд хийж хэрэгжүүлэх ажлынх тухай салбар бүрээр цуврал сурвалжлага бэлтгэн үргэлж байна. Энэ удаа төрийн байгууллагуудын бүтээмжийг сайжруулах чиглэлээр ямар тодорхой ажлууд хийх тухай сурвалжллаа. Өнөөдрийн байдлаар манай улсад 106 төрийн өмчийн компани байна. Эдгээр компаниудын хамгийн сүүлийн үеийн эдийн засгийн үзүүлэлтийг авч үзье. Төрийн өмчийн 106 компани 52 их 80 төгрөгийн үнэлгээтэй. 2020 онд улсын төсөвт 2.1 их 80 төгрөгийг төвлөрүүлсэн бол 4 их 80 төгрөгийн өр үүсгэжээ. Харин 174 тэрбум төгрөгийн ноогдол ашгийг төлсөн байна. Цаашид төрийн өмчид компани жахуу нэгжүүдийн үйл ажиллагааг цогцоор нь шинчилж, үр өгөөж бүтээмжийг нэмэгдүүлэх цаг болжээ. Цаашдаа бол энэ олон улсын жишээд яадаг вэхээр энэ томоохон компаниудаа нийлүүлээд нэгтгээд томоохон хөрөнгө менежмент хийх хөрөнгө оруулалтыг оновчтой газар хуваарлах, дахин төвлөрүүлэх, заавал улсын төсвөөс ямар нэг дарамт ачаалл өөр дээр авахгүй өөрөө өөрсдөө бизнесийн зарчмуудын зарчим руу орохын тулд төрийн өмчт томоохон компаниудыг нийлүүлэх, нэгтгэх тэгээд одоо хувьцаа эзэмших эрхийг хэрэглэж засгийн газраас бол asset management үеийн хөрөнгөний зохицуултыг нь хийх тал руу энэ эрхцүүлэн зохицуултыг бас хийхээр ажиллаж байна. Төрийн өмчийн компаниудад өөрчлөлт оруулахдаа одоо мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн орчинг сайжруулах, шинжилгээ хийх шаардлагатай юм. Тиймээс эрх хаврын чуулганаар хилэлцэх хэд хэдэн хуулийн төсөлд төрийн байгууллагуудын бүтээмжийг сайжруулах асуудлууд багтаж байна. Нэгэнт хувийн хөвчлийн хийж болох энэ бизнесийн секторуд дээр төр өөрө компани байгуулж явдггүй байх. Тэр одоо тууц дээр нь гүйцэд захирал нь нээлттэй сонгож шалгуултаар гарч ирдэг. Эргээд хариуцлагын механизм ажилдаг. Үнэхээр ашиггүй ажиллаж байгаа тэр хүнтэй хариуцлага ирдэг. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ бид нэр болоо энэ төрийн өмчт компани одоо хувь эрх зүйн шинжилгээг бол харж байгаа. Төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх бас нэг чухал зүйл бол цахим тогтолцоонд бүрэн шилжиж нэгдсэн дата сантаа болох явдал гэж үзэж байна. Ингэснээр төрийн байгууллагуудын үйл ажиллагаа ил тодволж иргэдэд очих үйлчилгээний хүртээмж сайжрах боломж бүрдэх юм а. Төрийн үйлчилгээ цахимчхаас гадна төрийн одоо үйлчилгээг зэгцлэх стандарттай болгох